сайн байцгаана уу? Би та бүхэндээ өнөөдөр Алтан сарны 2025 ажлын хэсгийнхэн маань хэрхэн ажиллаж байгаа талаар харуулъя. За намайг дагаварай. За манай ажлын хэсгийнхэн маань энд ажиллаа хийж байна. Манай удирдах зөвлөлийн гишүүн Инкватор байна. Ажлын хэсгийн дарга даваа дөрөд илэрхийлэгч маань төслийнхоо хүмүүстэй ярилцаад байж байна. За энд манай бүс хариуцсан наримшиг дарга гүн заяа байна. Өдрийн минь за бүгдээрээ сайн уу? Ажлууд нь буцлаад байж гин үү? За ажлын хэсгийнхаа талаар бяцхан надад мэдээлэл өгөөч. За Алтан сарны ажлын хэсгийн хувьд бол одоо хүн болго өөр ингэсэн үүрэг хариуцлагатай явж байна. Тэгээ энэ жил бол салбарын нийгмийн хамгийн шилдэг төслүүдийг шалгаруулж байгаа бас таатай байна. Хамгийн гол нас хүмүүс оролцож байгаа төслүүд манаас айгүй идэвхтэй. Дээрээс нь нийгэмд маш их хэрэгтэй зүйлүүдийг хийжээ гэдгийг бас хараад сууж байна. За баярлалаа. За манай ажлын албаны Марлогоо байна. Ерөнхий наримшиг дарга Галсан маань байна. За Галсан дараагаас нэг асуулт суучих. Та надад нэг энэ асуултын хариултыг хэлээд өгөөч ээ. Алтан сарна гэж юу нь яг ямар наадам юм бэ? Алтан сарна 2025 ямар онцлогтой явагдаад байгаа юм бэ? Та бүхэн маань яг юу хийж байна вэ? Юу харуулахыг зорж байна вэ? За нийт үзэгчдээ влог хийж байгаа бас ажлын хэсгийн залуучуудаа энэ өдрийн мэндийг хүргэе бас. Алтан сарны ажлын хэсэг маань бол 2025 оны 10 сарын 1-нд байгуулагдсанаас хойш жил болгон ингээд бид хүн 2021 оноос хойш нийгмийн инновацийн шилдэг төслүүдийг шалгаруулж байгаа. Энэ удаад бол бид нэр 5 төрөл эрүүлэн боловсрал инновац одоо Монгол бахархал гэсэн төрлүүдэд 150 гаруй төслүүдийг одоо хүлээн аваад өнөөдөр шилдэг 5 төслөө ингээд шалгаруулад урамшуулах гад байж байна. Алтан сарна гэдэг бол ерөөсөө л нийгэмд хэн эерэг тод өнгийг бий болгож байна. Нийгэмд хэн эерэг инновацийн төслүүдийг хэрэгжүүлж байна. Тэр бүхний биднээс Алтан сарны тайзан дээрээс алдаршуулах зорилготой. Гэснээрээ бас магадгүй үгдийн төрийн заримчиг үүргүүдийг төрийн бүсүүд хэрэгжүүлээд явж байгаа сайн туршлагуудыг олон нийтэд илүү бас сурталчлах одоо гол зорилготойгоор энэ жилийн одоо онцлог маань ингээд энэ жилийн одоо төслийн уралдааны маань онцлог бол ийм байдлаар л явагдаж байна. За маш баярлалаа. За хоёулаа тэр тайз руу яваа одоо тайзан дээр манай удирдах зөвлөлийн гишүүн Наран гэрэл маань байна. За Наран гэрлээсээ хэдүүлээ энэ төслийн гол оноожуулалт хэрхэн явагдсан талаар бидэнд хэлээд өгөөрэй. За Алтан сарны 2025 наадамд маань өнгөрсөн хугацаанд одоо нэр дэвшиж болон нэр дэвшүүлэх 500 орчим төслийн одоо 500 орчим төсөл ирсэн. Энэ 500 орчим төслөөсөө бид номинац тус бүр дээр ихний ээлжинд тус бүр 15 буюу 75 төслийг ихний шатанд шалгаруулсан. За тэгээ энэ 75 төслөө бид олон нийтэд нээлттэй байршуулад хамгийн одоо олон оноо цуглуулсан 15 төслийг 2 дугаар шатанда шалгаруулсан байгаа. За 2 дугаар шатныхаа санал хураалтыг биднэд 70 оноог нь нийт одоо олон нийтийн буюу цахим санал хураалтаар үлдсэн 30 оноог нь шүүгчдийн бүрэлдэхүүнээр гэсэн ийм оноожуулалтын системээр явсан. За тэгээд одоо шилдэг төсөл бүр дээр одоо шилдэг 3 буюу 5 төслийн маань нийт 15 төсөл дээр одоо хамгийн олон оноог олон нийтээсээ цуглуулсан шүүгчдийн бүрэлдэхүүнээс мөн хамгийн олон оноог авсан ийм одоо шилдэг 5 төслүүдийг бидгээд шалгаруулахад бэлэн болоод одоо дүнгийн сонсгоо зогсож байна. За шүүгчдийн бүрэлдэхүүн гэдгсэн шүүгчдийн бүрэлдэхүүн жишээлбэл ямар хүмүүс байгаа вэ? Ямар хүмүүс шүүж байгаа вэ? Шүүгчдийн бүрэлдэхүүнд бол яг манай залуучдын холбооны удирдах зөвлөлийнхэн мөн Монгол Ардын намын дэргэдэх төрийн бас байгууллагуудын удирдах зөвлөлийн гишүүд, ерөнхийлөгчд гэсэн энэ бүтцүүдээсээ бид нар саналаа авсан. Баярлалаа. За баярлалаа. За энд манай Тэнгэр телевизийн найруулагч маань байна. Манайхаа орой минь надад туслаад энэ арга хэмжээнийхээ зохион байгуулалтын талаар бяцхан зүйл бидэнд мэдээлэлээд өгөөч төгөө. За манай Тэнгэр телевиз чинь Алтан сарны наадмыг энэ жил 2 дахь жилдээ ер нь бол хамтарч ажиллаж байгаа. Тэгээ түрүү жил бид нэр болохоор яг юм ёслолын арга хэмжээ гэдгээс нэг арай өөрөөр хийж нэг үзсэн. Тэгээ тэр маань нэлээд гайгүй амжилттай явсан. Харин энэ жил эргээд нөгөө нэг ёслолын арга хэмжээ гэдэг тал руугаа эргэж орж ирж байгаа. Тэгээ өнөөдөр манай 5 номинац маань шалгараад шагналаа авах бах. Ямар ч байсан ямар номинац шалгарсныг сайн хэлж мэдэхгүй байгаа. Гэхдээ ямар ч байсан өөр өөрсдийн төрөлдөө, эрүүл мэнд, инновац гэсэн төрөлдөө хүний амьдралд хэрэгтэй, монголчуудад хэрэгтэй, биднэрт хэрэгтэй тийм үр өгөөчтэй төсөл шалгарсан гэдэгт бол итгэлтэй байна. Баярлалаа. За эндээс манай баг хурлын гишүүн ажлын хэсгийн
гишүүн бэлэг жаргал маань ирсэн байна. Сайн уу? За бидэнд өнөөдрийн Алтан сарны 20 25 ажлын хэсгийнхнийгаа танилцуулаад өгөөч. Ажлын хэсгийн дарга нь хэн байгаа вэ? Нарийн бичиг гэж байгаа юу? Нийт танай ажлын хэсэг хэдэн бүрэлдэхүүнтэйгээр энэ 2025 арга хэмжээ зохион байгуулж байна вэ? За манай ажлын хэсэг ахлагч бол даваад орж нарийн бичгээр болохоор наран гэрэл маань ажиллаж байгаа. Тэгээд манай ажлын хэсэг нэг 10 гаруй хүнтэй тэгээд тэнгэрчлүүстэйгээ хамтраад тэгээд нэг 2-7 хоног ер нь нэг сарын хугацаанд нийт ажиллаад тэгээд өнөөдрийг хамгийн гол өдөр маань яваад тэгээд одоо эхлэх гээд бас тогтолж байна. Амжилтсий. Баярлалаа. За ажлын хэсгийн дарга дэд ерөнхийлөгч даваад орж тагаа та бүхнийг танилцуулъя. За та надад энэ гоё том сарнааныхаа учир утгыг тайлбарлаад өгөөч. Тэгээ одоо энэ Алтан сарны наадам 22 дахь жилдээ болж байгаа. Гэхдээ бид нар бол энэний концепцийг солиод 3 жил болж байна. Өмнө нь бол одоо тухайн цагийн нийгмийн лидерүүд, нийгэм улс төр, спортын одоо алдартнууд авдаг байсан бол одоо зөвхөн нийгмийн одоо нэг зорилт бүлгийн төслүүдэд хөрөнгө оруулалт хэлбэрээр одоо холбооныхоо залуучуудтай ярилцаад тэгээд дээрэс нь 3 талын одоо шүүлтэлээр шүүдэг. За манайхаас одоо зөндөө гоё төслүүдээр одоо мөнгө, тунх, зүрх мартахгүй, Mobicom, хүүхд бүрт цэвэр ус, за нүүбийн төслүүд байна. За тэгээ олон улсын байгууллагууд төслүүд байна. Байгалийн тэргуунд компанид ажиллах хэмтэр явж байгаа. Энэ жилээс бид нар бол боловсрол, байгаль орчин, инновац, Монгол бахархал гэдэг одоо номинацууд одоо шинжлэгдсэн Монгол бахархал гэсэн номинац шинээр орсон. Энэ жил бол одоо монголчуудыг бол маш ихээр одоо байлдан дагуулж өгшөөсөн бас залуучуудын сайхан жил байлаа. Тэгээ нэг онцолж байгаа. Мэдээж бас одоо тухайн цаг үеийн нийгэмд бол шүүмжил одоо бас нэг олон зүйл байна. Тэрэндээ тааруулаад бид нэг концепцээ солиоцолоод явж байгаа. Тэгээд маш олон залуучуудаа одоо тийш бас ингээ харах юм бол манай холбооны яг энэ залуучуудтай чиглэсэн ажлууд энэ жил хийсэн зөвхөн энэ жил хийсэн ажлуудаараа бид нар одоо ийм орчин үеийн футуристик маягийн гатварыг зассан байна. Тэгээ одоо төслийн маань шалгарсан төслүүдийн маань оролцогч нар одоо гайхалтай мундаг залуучууд маань ирсэн гэдэг арга хэмжээг эхлүүлж байна да. Маш их баярлалаа. За баярлалаа. Нийгмийн эерэг нөлөөллийн шилдэг төсөл шалгаруулах Алтан сарны наадам маань 22 дахь удаага амжилттай зохион байгуулагдлаа. Энэ хүртэл хамт байсан ажлын хэсгийн гишүүд болон хамтран ажилласан байгууллага, ивент тэгсэн бүх байгууллагуудаа маш их баярлалаа. Баяртай. SCY call you. Санаараа задрыг